Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлын гишүүн оюун чимэг нарын гишүүдээс 2018 оны 6-р сарын 27-ны өдөр Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлсэн валютын зохицуулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн банкны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банк бас санхүүгийн үйл ажиллагааны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төлбөр тооцоог үндэсний мөнгөний тэмдэгтээ гүйцэтгэх тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, валютын зохицуулалтын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх асуудлыг эдийн засгийн байнгын ороо 2018 оны 10-р сарын 9-ний өдрийн оролдоонаараа хэлэлцлээ. Валютын зохицуулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл нь эдийн засгийн суурь бодлогын хувьд бол хөрөнгийн чөлөөтэй урсгал, зохицуулалттай түүх шаншийн дэглэм, төрийн мөнгөний бодлогын бие даасан байдал, зохицуулах харилцааны хувьд эдийн засгийн харьяат хоорондын болон тэдгээрээс эдийн засгийн харьяат тустай гээх валютын гүйлгэ, валютын дотоод захын зохицуулалт, Монгол улсын нутаг дэвсгэр төлбөр тооцоог үндэсний мөнгөний тэмдэгтээр гүйцэтгэхтэй холбогдсон харилцаа зохицуулахаар боловсруулагдсан байна. Уг хуулийн шинжилсэн найруулгын төслийг баталснаар санхүүгийн зах зээлд оролцогчдын үйл ажиллагаа оновчтой байж, зах зээлийн механизм үр ашигтай ажиллах, эдийн засгийн төрийн оролцоо зохистой болох боломжийг бүрдүүлнэ гэж хууль санаачлагчид үздсэн байна. Хуулийн төслүүдийг хэлэлцэх явцад Улсын хурлын гишүүн Баттамур ард иргэдийн нийтлэг эргэлт нийцүүлж, валютын захын үйл ажиллагаа зохицуулалттай болох, бүртгэлжүүлэх, экспортын орлогоор Монгол Улсын улсад орж ирж байгаа валютын талаарх хяналтыг бий болгох, Улсын хурлын гишүүн Эрдэнэ Бат хууль хяналт нэрийн дор иргэд бизнес эрхлэгчдийн эрх талдсан заалтууд олон байгааг анхаарах, экспортын орлого Монгол улсад бүрэн орж ирж байгаад тавих хяналт тех сайжруулах нь энэ хуулийн гол агуулга байх ёстой. Валютын гадаад тайланд тэнцэлтэй холбоотой асуудалд ажлын хэсэг анхаарч ажиллах нь шаардлагатай. Монгол Улсын их хурлын гишүүн Дэлгэр Сайхан их хэмжээний хадгаламж эзэмшигчдийн өндөр татвар өнөгдүүлдэг бодлого байх, хувь хүн аж ахуйн нэгжийн нууцд халтахгүй байх нь чухал гэсэн саналуудыг гаргаж байлаа. Байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх валютын зохицуулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурлын нэгдсэн чуулганд оруулж хэлэлцүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, валютын зохицуулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн банкны тухай хуулийн төсөлд өөрчлөлт оруулах тухай, банк бас санхүүгийн үйл ажиллагааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төлбөр тооцоог үндэсний мөнгөний тэмдэгтээр гүйцэтгэх тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай, валютын зохицуулалтын тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг талаар эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрж өхийг та бүдээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Батамур гишүүнд баярлалаа. Ажлын хэсэг танилцуулъя.